Санаа нөхдөдөө сайхан сургуулийн баа ингийн багшаан жаргал байна. Өнөөдөр бүгдээрээ Монгол улс хүмүүжлийн хичээлээрээ уулзах байна. Өнөөдрийнхөө хичээлийн багшийг тавиараа өгчөөдөө миний чалчих. Хүүхдүүд та бүхэн миний чалчих гэдэг үгийг ямар утгатай гэж бодож байна вэ? Тэгвэл одоо бүгдээрээ нэг бичлэгийг харъя. Хүүхдүүдээ бичлэг ямар чимээг сонсогдсон бэ? Хинээ мэдээж утны чимээ юм тийм ээ. Ус туслах чимээ. Тэгвэл ус туслахаараа чав чав гэдэг чимээг гаргадаг. Тэгвэл чалчих гэдэг үг маань ус туслахад гардаг чав чав гэсэн чимээнээс гаралтай байх. Утга учиргүй үгийг дахин давтаж мушин хэлхийг чалчих чимэглэдэг байна. Одоо багш нь та бүхэн нэгэн их уншиж үзье. Хүүхдүүд та бүхэн анхааралтай сонсоорой. Нутаг утсандаа ухаанд нэгэн багш хэмээн алдарсан нэгэн хүн бичээ. Тэр багш дэмий ярьж цагийг өөр бүтээлгүй өнгөрүүлдэггүй байв. Нэг өдөр түүн дээр нутгийн хүн хурж ирээ. Амар мэндийн нэрээд танд хэлэхтэй байна гэжээ. Тэгсэн нэгэн багш. За байцаарай хөө. Хэлэх гэж байгаа зүйл чинь надад чамд эсвэл хэн нэгэнд хэрэгтэй юм уу гэж асуув. Нөгөө хүн хэсэг батаад. Үгүй ээ. Сайн бодвол энэ танд надад өөр бусдад хэрэгтэй биш юм байна. Тэгсэн нэгэн багш. За тийм бай. Тэгвэл тэр чинь ядаж үнэн зүйл үү? Чи өөрийн нүдээр харсан юм уу? Гэв өнөөх хүн. Би өөрийн нүдээр хараагүй л дээ. Тиймээс үнэн хотлыг нь ялгаж мэдэхгүй байв гэж нэгэн багш. Тэгвэл чи тэр зүйлээ хэлэх хэрэггүй юм байна гэжээ. Нэгэн багш тэр хүнээс юу гэж асуусан бэ хүүхдүүдээ? Хэлэх гэж байгаа зүйл чинь надад чамд эсвэл хэн нэгэнд хэрэгтэй юм уу гэж асуув. Өшөө. Тэгвэл тэр чинь ядаж үнэн зүйл үү? Чи өөрийн нүдээр харсан юм уу гэж асуув. Тэгвэл багшийн асууснаас өөрт болгон бусдад ямар ч тус нэмэргүй эцсээ сайн үрдэн өгөхгүй зүйл явах дэмий чалчих гэдэг байна. Тэгвэл тэр хүн үгийг багш яагаад сонсоогүй юм бэ? Нийтээ тэр хүн дэмий зүйл ярих гэж байсан учраас багш хүний үгийг сонсоогүй байна. Дэмий чалчих нь өөрийн болон бусдын үнэтэй цагийг үрдэг. Мөн дэмий үг ярьж сонсож алтан цагаа сэтгэхийн үрээрээ хүүхдүүдээ харин сэтгэл санаагаа хуваалцаж үзэл бодлоо зөвлөж шин сонин мэдээлэл солилцох нь дэмий чалчих зүйл биш байна. Одоо хүүхдүүдээ багш нь та нарт тохиолдол уншиж өгье. Тэр тохиолдлуудаас дэмий яриа байх юм бол ийм тэмдэглэе. Дэмий яриа биш байх юм бол энэ тэмдэглэлийг хараарай. Уншиж үзье. Нандин зулаа хоёр байрныхаа гадаах гэдэг дуусан. Нандин найзтай өчигдөр нараад гомдсон тухайгаа ярьж тайвширлаа. Энэ дэмий яриа болов уу? Дэмий яриа биш юм болов уу? Тэгтээ найздаа зүгээ ярьж тайвширсан учраас дэмий яриа биш байх нь.
Хоёр найз хөвгөө бүтэн сайн өдрийг хамтдаа үр бүтээлтэй өнгөрүүлээд тохирдог. Ингээд нийлээд очдог. Орой болж бушдан ирсэн найзыг гэртээ харих боллоо. Тэд гэрийн даалгавраа чигээгүй. Хамтдаа утран оюутан тоглоомоо зогсож амжаагүй. Хүүхдүүд тэний зүйлийг цагаан өнгөрүүлж байна. Тэгэхээр нийгэмдээ та Монгол хэлний хичээл орж байна. Арын ширээний ануу сарууд хоёр маргааш болох баяр юу өмсөв, юу авчиж татаараа татвартай ширээдэг. Урдын цуусан амар уншиж байгаа ээж. Тэгэхээр хоёр найз нь дэний зүйл ярьсан. Мөн найздаа цаад авч. Тэмээ. Хаа нартай удаахан өдөр хөршийн өвөөнөр гадаа сарвчин өдөржин шатар тоглож сууж хөрдөг. Тэд бүх бүхнийхээ тухай ярив. Ас ойрын өдрүүдэд юу хийж татаараа нэг үедээ яг тэр санаагаа авах. Тэгэндээ тэр санаагаа тэгэндээ усан зүйлээ яриа тэр санаагаа хуваалцахад энэ яриа биш гэдэг юм. Хүүхдүүдээ тэр нэгнийг хийж ярьж байгаа үгнээс тэр хүний ямар хүн болохыг нь танд мэддэг. Хүн Монгол ардны зөөр үг байдаг. Үг алдвал барьж болдоггүй. Өхөр алдвал барьж болдог. Зөөр үг. Тэгвэл хүүхдүүд та нар хэлчихэж байгаа үгээ байнга бодож энэ нэгэнд диний үг гэхгүй байхыг хичээлээрэй. Яг өнөөдрийн хичээлдээ оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа.